Та намаг холбен мгийн 60 зүүн арчаан цаг дэндэн цодог ирээдүйн каратег хүм байна. Би одоо хэдүүнээс уламжлагч одоо бүргэтэй жаж бүргэдээр хан хан болж ингэж хийд юм аа. Өнөөдөр манай холбен мгийн харснуулэр болж байгаа мөнгөлөг шахс өргийн одоо үйл ажиллагаанд бүргэдээр артын мэд зург ахуулж өчлөгий гэж ирсэн аа. А өнөөдөр бас мөнгөний шахч үргийн үйл ажиллагаа маш их сайхан болж байна. А артын бас ихэрсэн байна. Тэмээ адуу бүх төрлийн үйлчилгээ явагдаж байгаа юм байна. Би одоо ингээд артын бүргдөөрөө зург ахуулж ийм үйлчилгээ зүйл байгаа маа. Ховд аймагтаа бүргдтэй ханцхан би байд юм аа. Миний бүргд бол одоо энэ жилийн дөнгөж нэг настай ангахаа гарсан би. А энэ бол одоо үнэг туула чарас гэргийн ангуудыг бол одоо барин тэжээгээд 4 сар болжээ. Мамар 10 сард байсан. За миний бүргэд бол одоо хүмүүс зэрж гартагаараа зург ахуулгад бол яаргаан зэрэг янз бүрийн зан авир гарахгүй. Номхон сайхан номсог хүнд зарсан ийм бүргэд байгаа маа. Мөнгөлөг шахш бүргэд ирсэн бүх хүмүүстээ өнөөдрийн баярын мэнд хүргэе. Сайхан үйлжээд ирж байгаа хавар жилтэнд амд мен сайн ороорой гэж хэлмээр байна. Жиг болгон манай Ховд аймгийн энэ мөнгөлөг шахч ургийг зохион байгуулах энэ ажлыг одоо манай аймгийн хөдөлгөөт байнга хийж байгаа сайхан байна. Ард түмэн агаард гараад нэг өдөр сайхан агаа наран дээрээд агаард энэ забан дэгүүр амархан сайхан санагдаж байна. Энэ үйл ажиллагаагаар би зохион байгуулсан манай жаргам цүмийн бүх Otur tutuk otur. Bayılma. Artımın da bayılma geçirdi.